гэдэг үзэгч тахын танилцуулъя. Улсын хурлын дэд дарга одон төвөд хэрэгтэй үйлдвэрлэлийн болгын байнгын хорооны дарга инг төвшин болон зарим улсын хурлын гишүүд өчигдөр Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа оюутлын үйлдвэрүүд ажиллаа. Тэд энэ салбарыг хөгжүүлэхэд төрийн байгууллагын зүгээс хэрхэн дэмжлэг үзүүлэх талаар үйлдвэрчдийн саналыг сонссон юм а. Улсын хурлын гишүүд налах төрөгдөх бүтээж үйлс компани оюутлын үйлдвэртэй очиж танилцсан байна. Тус үйлдвэрийн сурагчийн дүрмт хувцас гадна ажлын хувцас, худалдааны зориулалтын нарийн мэрэгжил, гүйцэтгэл шаардсан бүх төрлийн оюумд бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг байна. Сард сурагчийн дүрмт хувцас 120 мянган хос, ажлын болон оюумд бүтээгдэхүүн 150 мянган хосыг үйлдвэрлэх хүчин чадалтай тус үйлдвэр 350 байнгын ажлын байрыг бий болгожээ. Улсын хурл дээр энэ төрийн худалдаа хөдөлгөөний хууль явж байгаа. Төрийн болон орон нутгийн хэмжээгээр бараа ажил үйлс худалдаа. За энэ дээр бол дотоодын давуу эрх тооцох. Дотоодын давуу эрхээр энэ одоо оюумд бүтээгдэхүүнүүдийг одоо төр худалдаж авах дээр бол энийг бас нэлээд одоо өндөр хувиар тооцох хэрэгтэй юм байна. За эдгээр дээр бас одоо ямар байдлаар давуу эрх болохгүй гэдэг энэ одоо холбооны хүсэлтүүдийг бидний сонсгох хурлд одоо уламжлая гэсэн юм бодолтой байна. Цаашдаа бидний энэ оюутны салбар дээр үйлдвэрчдийн байнгаараа Монголын хэсгээс нэлээд одоо дэмжлэг үзүүлээд аль болохоор одоо оюутны салбарыг одоо нэлийн дэмжиж ажиллах. За Монгол улс одоо өөрсдөө одоо бүх төрлийнхэн хувцсыг оюудыг байх ийм чиглэлийг л одоо бид бас гаргаж байна. Үүний тулд одоо эхний ээлжинд одоо эдгээр оруулж ирж байгаа даавуу болон сүлжин дэдлтийг одоо бас гайлын татвараас чөлөөлөх, нэмэгдсэн үр дүнгийн албан татвараас чөлөөлөх гэд их олон ийм ажлуудыг үе шаттайгаар хийх шаардлагатай юм байна. Оюутны салбар 2007 оны хүртэл дотоодын нийт бүтээгдэхүүний 30 орчим хувийг бүрдүүлдэг 30 гаруй мянган ажилтнтай байсан юм а. Харин өнөөдөр 10 хүрэхгүй хувьд нь хүрч 3000 хүрэхгүй ажилтнтай болсон байна. Сар тахлын өмнө 2019 онд энэ салбар нийтдээ 3800 ажилтнтай 143 тэрбум төгрөгийн үйлдвэрлэл эхэлдэг байжээ. Үүнээс хойш 2021 оны байдлаар ажилчдын тоо 30%-аар буурч 2600 болсон бол үйлдвэрлэл 18.8%-аар буурч 97.3 тэрбум төгрөг хүрсэн тоон судалгаа гарсан байна. Түүнчлэн 2019 онд 190 тэрбум төгрөгийн оюутмал хувцас импортоор орж ирсэн бол энэ тоо 2021 онд 240 тэрбум төгрөг болтлоо өсчээ. Хамгийн гол асуудал бол бид нар импортыг орлох бүтээгдэхүүн энд хийж байгаа. Импортыг орлох бүтээгдэхүүн хийснээрээ нөгөө валютын ханшаа бид нар бас тийм ээ одоо багасгах чадна. Тэгэхгүй бол өнөөдөр гадаадаас оюутмал бүтээгдэхүүн авж ийн. За импортын одоо бас бүтээгдэхүүнийн дагуур бүтээгдэхүүн авж ийн. Тэгэхээр эн дээр их чухал ажиллах шаардлагатай байгаа. Яг одоо энэ салбарын одоо асуудлыг бол яг худалдааг дэмжих одоо энэ хууль орос зохицуулалт хийх нь маш чухал асуудал гэж байгаа. Өөрөлдөх юм бол энэ дотоодынхаа одоо энэ бидний одоо энэ хийж байгаа үйлдвэрлэл болон одоо энэ бүтэмжийг нэмэгдүүлэх тийм ээ одоо дотоодынхаа үйлдвэрлэгчдийн одоо эрх ашгийг хамгаалах асуудал бол хамгийн чухал асуудлууд нь бас нэг хэсэг байж байгаа. Би эмэгтэй бизнес эрхлэгч аж ахуйн нэгжүүдийг бас бид дэмжих ёстой юм байна. Ягагтгүй л яг энэ ханас банкнаас тавьж байгаа шалгуурыг тэр болгон хангах чадахгүй болоод нөгөө бидний төрөөс бодлогоор авч байгаа арга хэмжээ хэдхэн томоохон компаниуд тэдний охин компаниуд бас очоод байгаа нэг тийм тал байгаа. Тийм учраас энийг би жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчтэй тэр дундаа бас олон мянган хүнийг ажиллаар ажлын байраар хангаж одоо баялаг бүтээж байгаа энэ аж ахуйн нэгжүүдийн жигд бас дэмждэг туслацаа үзүүлэх ёстой гэсэн байр суртаа байгаа. Манай улс бэлэн хувцас оюумд бүтээгдэхүүн жил дунджаар 1.2 их 80 төгрөг зарцуулдаг дотоодын үйлдвэрлэгчид үүний 10 орчим хувийг үйлдвэрлэж байгаа нь хангалтгүй тоо гэдгийг үйлдвэрлэгчид хэлж байгаа юм а. Мөн үйлдвэрлэгчдийн зүгээс оюумд бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн зориултаар импортлож байгаа даавуу туслах материал, тоног төхөөрөмж, сэлбэгэй, гайл болон нэмэгдсэн үр дүнгийн албан татвараас чөлөөлж өгвөл энэ салбарт маш том дэмждэг болно. Цаашлаад төрөөс зээлийн сангуудыг олон улсын жишгт нийцүүлж шударга ил тод нээлттэй болон хөгжүүлэх хэрэгтэй. Түүнчлэн батлан даалтын санг авч хэрэгжүүлж чадвал энэ салбар асар хурдтай хөгжих боломжтой гэдгийг хэлж байна. Бид тахын дотоод мэдээ танилцууллаа.